Яг ямар асуудал байгаа юм? Энийг жишээгээр авч үзье л дээ. Энэ талыг бүр нугалаачгүй штэ. Дөрвөөс нэг нь ийм байна. Чи тэрний англи хэлний гэрийн багш нь болооч. Кижүн авьяастай гэв үсттэй. Хөөх, Сөүлийг сургуульч гэж болохоор байж. Хүү минь, аав нь чамаар бахархаж байна. Ээж нь юу гэж дүрсэлмээр юм бэ дээ? Эмгэнэлт инээдэмт нөхцөл байдал. Чамд хэрэгтэй зүйл бол эрч хүч. Найруулагч Бон Жун Хо. Бид маш олон зургийн багш авч байсан ч тэд нар ганц сараас илүү тэсдэггүй. Нэг хүн толгойд гэнэт ороод ирлээ шүү. Их сонирхол татаж байна. Тэр ямархуу хүн бэ? Байз. Джессика, айлын ганц, Иллинойс, Чикаго, үеэл Ким Жун Мо гэж нь ангийн хүүхэд. Иллинойст сурч байсан Джессика багш. Дасоны бодолд байгаа хар хайрцаг, та энийг надтай хамт нээмээр байна уу, эзэгтэй? Гэхдээ юу нь хамгийн хожим байгааг мэдэх үү? Тэд энгийн гэж санаагүй. Аава. Таны төлөвлөгөө юу байсан юм бэ?